Үлдсэн ят барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын уран шул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх үлдсэн ят барьцаат зээлийн газар. Орой минь хүргийн эрхэм үзэгчдээ бид та бүхэнд мэдээ танилцуулахад бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Эхний мэдээ танилцуулъя. Дорнод аймаг байгууллагын дотоод сахим системийн Apple программыг нэвтрүүлэхээр болсон. Эх оноос эхлэн энэхүү программыг үйл ажиллагаандаа нэвтрүүлж эхлэх учраас одоогоор туршиж байна. Гэвч төрийн байгууллагуудад энэхүү программын ашиглалт хангалтгүй байгааг хэлж байна. Байгууллагын дотоод сахим системийн Apple гэх энэхүү программыг улсын хэмжээнд 500 орчим байгууллага ашиглаж байна. Энэ програм нь ажлын гүйцэтгэл түүн тавих хяналтыг захимжуулсан учраас бичиг заасны хэрэглээг багасгах, ажлын уялдаа холбоог нэмэгдүүлэх зэрэг томоохон ажил бүгдэлтэй маа. Тухайлбал нэг сумын засаг даргын тамгын газарт жилд 400-аас 500 албан бичиг ирдэг бөгөөд тухайн асуудал шийдэгдэж байгаа хэсгэд нэг бүрчлэн хяналт тавихад хүндрэлтэй. Аль байгууллагын хаалган дээр очиж гацаанд орсон хэсэг нь тодорхойгүй. Аль эсвэл олон бичиг цаасны дундаас алга болчихдаг гэд асуудал олон. Харин дотоод сахим системээр энэ бүх асуудал шийдэгдэх боломжтойг програм хангамжийн газраас мэдээлсэн. Улмаар Дорнод аймгийн төрийн байгууллагууд энэхүү программыг ашиглах бэлтгэл ажлын хүрээнд Apple программыг ашиглаж байна. Гэвч зарим байгууллагууд энэхүү программыг ашиглахгүй дутуу ашиглаж байгаа зэрэг дутагдал байгааг тамгын газрын дарга хэллээ. Хоорондоо цаасчлуудад авахгүй програмаараа явуулчихаар харилцан бие биендээ одоо бичгэрийнхаа материалуудыг бичгэрийнхаа зарц юунуудыг нааш нь явуулаад байгаа. Нөгөөрөлд өргөө зардлаас хэмнэгдэх. Хоёрдугаарт энэ дээр эрс бүртгэх, гуравдугаарт өгсөн хариуг хугацаанд нь нааш нь ирүүлэх, хугацаанд ирүүлэхгүй байгаа газруудын одоо тэр тухайн цаг үетэй холбогдлолтой мэдээллүүд нь улаанаар асах гэх мэтийн ийм зүйлүүд байгаа. Хариуцлагын тогтолцоог сайжруулах, хөрөнгө санхүүг хэмнэх, шуурхай байдлыг хангах, иргэдэд одоо чирэгдэлгүй байх гэдэг маш олон зүйлүүдийг энэ програм хангаж байгаа. За 1 сарын 1-ээс эхлээд энэ програмыг бид нэр албан ёсоор хэрэглээд явна. Гэтэл одоо жигдрээгүй байхад 1 сарын 1-ээс эхлээд бид нар 2233-ыг одоо зогсоох гэж байгаа. 2233-оор бид нар мэдээлэл аваад байдаг гэсэн бол одоо 2233-ыг зогсоогоод нэгдсэн байдлаар энэ Apple програм руу ороод ингээд явна гэсэн үг. Тэгэхээр одооноос эхлээд бид нар би нэг албан бичиг бүх байгууллагууд руу явуулсан байж байгаа. 14 хоногийн давтамжтайгаар бид нар хяналтыг хийнэ. 14 хоногийн давтамжтайгаар Apple програм руу ороод тухайн байгууллагууд яг энэ Apple програмтайгаа хэрхэн яаж хандж байгаа, харьцаж байгаа талаар мэдээллүүдийг аваад ингээд та бүхэнд хүргэх болно. Тэгээ энэ дээр одоо үйл ажиллагаа явуулахгүй хаалттай байлгаад байгаа байгууллагууд наад бол чинь бүгдээрээ бүр байгууллагаараа тэр үтэл танай байгууллагын албан хаагчдын үйлчлүүд хүртэл над дээр харагдаж байхаар ийм байдлаар хийгдсэн байж байгаа. Эрс бүртгэлийн байдлыг бид нэр эндээс нь хараа суучж байгаа. Хариуцлагын тогтолцоогоо ингэж жоохон сайжруулмаар нөхдөд. Орохгүй байгаа гэвэл тэр програмыг ашиглахгүй байгаа гэвэл танай байгууллага үйл ажиллагаа үндсэндээ өөрсдөө доголдно гэсэн үг. Дорнод аймгийн төрийн байгууллагууд Apple програмд холбогдоход 54 сая төгрөг зарцуулсан байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Монголын залуучуудын холбооноос 2 жилд нэг удаа зохион байгуулдаг залуучуудын чуулган Дорнод аймагт боллоо. Чуулганд Дорнод, Хэнти, Сүхбаатар, Төв аймгийн 100 гаруй залуучууд оролцож, залуучуудын оролцоог дээшлүүлэх асуудлаар санал солилцсон байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ардчлалын сангийн дэмжлэгтэйгээр хэрэгжиж байгаа эрхээ төвчүүлээ залуучуудын оролцоо төслийн 2 дахь шатны хүрээнд залуучуудын бүсийн чуулганыг зохион байгууллаа. Чуулганаар залуучуудын хөгжлийн бодлого, түнчлэн шийдвэр гаргах төвшөнд залуучуудын оролцоо, залуу эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх асуудлаар санал солилцсон байна. За, ер нь бол одоо Улаанбаатар хот бол Дорнод аймгийн залуучуудын холбоо гэж бол 2014 онд бол байгуулагдсан байгаа. Тэгээ энэ холбоо бол одоо Улаанбаатар хоттой байдаг Дорнод аймгийн залуучууд тэдний бол нэгдэх
боломжийг бол бий болгодог байгууллага байгаа. Тэгээ бол ер нь бол нэгдүүлэх тал дээр бол олон талын үйл ажиллагаа бол зохион байгуулаад арга хэмжээ бол зохион байгуулж явж ирсэн. За өнөөдрийн чуулганы хувьд бол одоо Улаанбаатар хот дахь залуучдын холбоо, Дорнод аймгийн залуучуудын нэгдэл, Дорнод аймгийн залуучдын холбоо хамтран бол ингээд сайхан зохион байгуулж байна. Чуулганд бол одоо 4 аймгийн төлөөлөл болсон залуучууд ирж оролцож байна. Энэ бол маш сайхан арга хэмжээ болж байна гэж үзэж байна. За Улаанбаатар хотын түвшинд бол харьцангуй залуучдын оролцоо өндөр түвшинд судалгааны том мэдээлэлүүд бол гардаг. Орон нутгийн хувьд бол за мэдээж хүн ам цөөтэй, за дээрэс нь олон нийтийн байгууллагуудын идэх оролцоо, аймаг орон нутагт ажиллаж байгаа байдал хангалтгүй учраас орон нутгийн залуучуудын нийгмийн идэх оролцооны судалгаа бол хангалтгүй үзүүлэлттэй байдаг. Дорнод аймгийн хувьд бусад аймагуудаас бас одоо тэргүй хийнэ явж байгаа. Нэлээд бас оролцоо сайтай гэж ойлгож байна. Орон нутгийн түвшинд залуучуудын оролцоо хангалтгүй байгаа учраас тэдний оролцоог нэмэгдүүлэх зорилгоор засаг даргад зөвлөх үйлчилгээ үзүүлэгч залуучуудын байгууллага ажилуулах талаарч санал гарч байсан юм а. Хөтөлбөр тодорхойлолгоор үргэлжлэн хүрч байна. Бид өнөөдөр малын хоцлбор шүлгийн хүчний талаар ярилцахаар студиуд зочноо ураад байна. Зочдод танилцуулъя. Хүнсүд аж ахуйн газрын мал эмнэлгийн хэлтсийн дарга Баяр сайхан. За мөн мэрэгжлийн хяналтын газрын мал эмнэлгийн хяналтын улсын байцаагч Ганч Магнар уралцсан ирээд байна. Та бүхэнд орой мэндүргий. За баярлалаа. Тэгэхээр он гарсаар малын хоцлбор шүлгийн хүчний тохиолдолд 8 удаагийн тохиолдолд 6 суманд гараад байна. За одоогийн өнөөдрийн байдлаар нөхцөлөд ямар байгаа талаар яриагаа. За юуны өмнө он гарсаар бол нийт 8 удаагийн тохиолдлууд бүртгэгдсэн. Тухайлбал манай аймгийн Матад, Уланбуур, Цагаав, Булган, Баян Баяндан гэсэн сумдад нийтдээ 98 өрхийн 1435 он хүчнэр хүчсэн байгаа. Тохиолдлыг тохиолдол нь болохоор 1 сарын 29-ноос эхлээд одоо надрын байдлаар 11 сарын 6-ны хүртэл үргэлжилсэн. Нийт хугацаанд хүчсэн байдлаар 1.9 сая малыг урьдчилан сэргийлэх ахлаажуулалтанд хамруулах хэмжээ зохион байгуулж байна. Одоогийн байдлаар бол шүлгийн хүчнээс урьдчилан сэргийлэх багцаажуулалтыг 10 дугаар сарын 25-наас эхэлж 14 сарын хэмжээнд зохион байгуулсан. Өнөөдрийн байдлаар урьдчилан сэргийлэх тарилгын хувьд бол одоогийн байдлаар нэгний тарилга бол 96 одоо дууссан. За хоёр дахь тарилга бол 27.9% тогтож байна. Өнөөдрийн байдлаар хүчил гараад 50 байж байгаа. Гажмаг байцаагч өөртөө Баяндан суманд ажилласан байгаа шүү дээ. За Баяндан сумандаас шүлгийн өвчний анх гарахтаа болоод тухайн удаа малчин өрх маань шүлгийн өвчин нуун дагдуулснаас одоо их хэмжээгээр тархсан гэдэг мэдээлэл байгаа. Яг газар дээр нь ажилласан хүний хувьд бас хэлэх үгүй. За үсгэгчдийн энэ оройн ямар хандлага айлтгая. За тэгээ миний бие мал эмнэлгийн хяналтын улсын байцаагч Ганчмаг Баяндан суманд гарсан цаг үеийн байдалтай гоцолдор шүлгийн өвчнөд холбогдуулаад 2 удаа одоо Баяндан суманд ажилласан байж байгаа. Тэгээд Баяндан сумын хэмжээнд бол одоо 11 сарын одоогийн байдлаар 11 сарын 9-ээс хойш бол мал өвчлөггүй байж байгаа. 2 дугаар вакцин яваад одоо 60% орчим гүйцэтгэлтэй явж байна. Анхны өвчлөл нь яг усгал явагдаж эхлэхэд одоо тэр голомтод байсан 2 малчин малаа усгуулгүй авч үлдсэн байж байгаа. Түүнээс гадна хамгийн гол юм юу гэхээр одоо малын удмын сан эрүүл мэндийн хамгаалах тухай малын удмын сан эрүүл мэндийн хамгаалах тухай хууль заасанд үүргийнхээ дагуу малчин болвол гоцолдор төвчний шинж тэмдэг мэдэгдвэл 12 цагийн дотор мэдэгдэх сум орон нутгийнхаа удирдлага харийн мал эмнэлгийн байгууллагада 12 цагийн дотор мэдэгдэх байдаг. Гэтэл одоо энэ хуулийн заалтыг одоо биелүүлгүйгээр өөрсдөө одоо дур мэдэн ийм тариа хэрэгэлсэн вакцинд хэрэгэлсэн ийм тохиолдол гарсан л да. Тэгээд энэ дагуу сум орон нутгийн мал үржлийн тасаг, мал эмнэлгийн тасаг маш сайн ажилласан. Тэгээд байцаагч бол тэр тухайн малчидтай очиж уулзаад тэр асуудлыг таслан зогсоогоод тэгээд энэ хүрээнд одоо төрчлийн тухай хуулийн дагуу тодорхой арга хэмжээ аваад
явж байгаа. Яг ямар арга хэмжээ авах вэ энэ тохиолдолд? Одоо тухайн яг хуулийнхаа заалтын дагуу бид нар нөгөө тухайн иргэн одоо 12 цагийн дотор тухайн юугаа мэдэгдээгүй тий. Нэгдүгээр хоёрдугаарт одоо тэр тухайн үед газар авах цаг үед нь мэдэгдээгүйгээс болоод тухайн одоо орчны айлуудын мал өвчлсөн, халдварсан байх магадлал хамгийн өндөр. Тийм учраас одоо энэ малын өвчин тархсан энэ байдалтай хүртэл холбоотой гэж үзээд одоо зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авч байгаа. Малын эрүүл мэндийн тухай хууль одоо хуулиар бол яг энэ тохиолдолд тухайн одоо хариуцлага алдсан малчиндас хариуцлага тооцохоор ингэж зааж гисэн байгаа л да. Энэ талаар таас дэлгэн гарахгүй. Тий. Яг тухайн хуулиар бол яг малчин тухайн өвчлөлийн талаар 12 цагийн дотор мэдэгдэх бол одоо яг хуучин удмын сангийн хуулиар чинь 14-ийн 1-ийн 5 байна уу тий. Тухайн малчныг одоо бас тодорхой хэмжээний мөнгөнд торгуул оногдуулахар заасан байгаа. Тэгээд тэр нь болохоор зөрчлийн тухай хуулинд 20-с 50 мянга 51-тэй тэнцүү ийм хэмжээний мөнгө төгрөгөөр торгоно гэж заасан. Тэгээд гарсан хохирол одоо нөхөн олгорыг бол тухайн малчин төлнө гэдэг ингээд заасан байж байгаа. Одоо хэрэгжиж байгаа малын удам сайн эрүүл мэндийг хамгаалах тухай хууль маань одоо өөрчлөгдөх гэж байгаа. Бид нар одоо их хурл бол одоо гар өрхөл бол энэ хууль маань батлагдаад гарч байгаа. Энэ дээр одоо одоогийн нөхцөл байдалд бол тухайн малчинд одоо малын одоо нөхөн төлбөрийг олгоно гэд 90% олгоно гэж заасан байгаа. Одоогийн шинжилэн батлагдах гэж байгаа энэ хуульд маань одоо энэ малчны хариуцлагыг маш өндөр оруулж гисэн. Тэгэхээр одоо тухайн малчин тухайн сумын одоо засаг дарга ингээд засаг ингээд одоо төр маань ингээд гурвалсан юм хариуцлага хүлээхээр ийм тийм зохицуултыг болж зохицуултыг хийж өгж байгаа нь маш бас их ололттой байна гэж бид нар үзэж байгаа. Хоёрдугаар ээлжийн вакцинжуулалтын ажил одоо яг хэдэн хувьтай явагдаж байна? Дууссан газар та нанд дууссан байгаа. За урьдчилсан байдлаар бол бид нар энэ 2 дугаар ээлжийн вакцинжуулалтыг 11 сарын 25 гэхэд дуусгах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ өнөөдрийн байдлаар ташуулсан, сэргэлэнсэн урьдчилсан байдлаар дууссан байна. За энэ урьдчилсан вакцинжуулалтыг өргөжлүүлэн хийж дуусгах 25 гэхэд дуусвал за үлдэгдэл одоо хугацаанд 14-өөс 21 оны хугацаанд тухайн мал сүргийн дархлааны идэвхийг орон нутгийн мал эмнэлгийн байгууллагууд за улсын мал эмнэлгийн төлөв авиралцтай хамтарч өвчин сэргийлэх вакцины дархлааны хүчлийг тодорхойлж үзнэ. За ингэснээрээ бид нар яг энэ жил вакцинжуулсан арга хэмжээний үр дүнгээ тооцож үзэх юм ажлыг зохион байгуулна гэсэн урьдчилсан төлөвлөгөөтэй ажиллаж байна. Яг одоо шүлхийн голомттой байгаа бүсэнтэг буюу за Баяндун сумнаас нь хуцхан тавигдахгүй байна, тавиулахгүй байна гэдэг гомдлууд бол малчтаас ирж ийн л да. Тэгэхээр яг шүлхийн голомттой байгаа өвчлөл байгаа энэ газар хуцхан ер нь тавих боломж ер нь хэр байдаг юм бэ? Тэгэхээр ийм л дээ бид нар энэ удаагийн өвчлөл маань бол хонь яманд бол гараагүй. Тэгээд одоо ирж байгаа вакцин маань бас олон хөвшлөлд бас тохирсон заагдсан тийм вакцин байж байгаа. Тэгээд энэ маань сүүлд ирсэн вакцин болохоор нөгөө усан суурьтай гэдэг яг мэрэгжлийн бидний үзэж байгаагаар усан суурьтай вакциныг 2 давтан 6 сарын зайтай 2 давтан юу 14 хоногийн зайтай 2 давтан хийх ёстой. Тосон суурьтай вакцинаар тархисан малыг бол яг тухайн жилд нь одоо бас давтан тарихгүй байхгүй юм боломжтой байдаг байхгүй. Тэгэхээр бид нар сая яасан гэхээр Баяндун сумын голомтонд тарьсан одоо тэр яг голомтод нэг хонь яманд с ิจ илэрлээ гэд бид нар бас дээж явуулж үзсэн л дээ. Тэгвэл энэ бол биш байсан харин тэгээд яг голомтын ер нь хонь ямааг бид нар хамруулъя гэдэг үгнээс одоо голомтын бүх хонь ямааг хамруулсан байж байгаа. Тэгэхээр энэ вакцинта яг вакцин дөнгөж эхэлсэн тохиолдолд бид нар тийм хоц ухныг нийлүүлэх ямар ч боломж байхгүй гэдэг баггүй. Тэгэхээр бид нар ямар ч хэлсэн нэгдүгээр вакцинаа тариад дуусчаад дараагийн вакциныг бол 10 хоногийн дотор эхэлсэн байж байгаа. Яг одоо энэ удаагийн ирсэн вакцины маань заавар дээр болонгууд 10-аас 20 хоногийн дотор давтан тарилтыг хийж болно гэж ингэж заасан. Учираас бид нар одоо бас хүйтэн болж ин тийм ээ бас цаг одоо оройтож хүйтэрч ин одоо айл амтан төр чин өвлжөндөө буугаагүй байж байгаа нялхнаатын хүүхдээ өгшин хүнтэй тийм айлууд байж байгаа шүү дээ. Тийм учраас бид нар бас ингэж зохицуулт хийгээд ямар ч гэсэн 2 дахь вакциныг маш хурдтай эхлүүлээ. Тэгээд 2 дахь вакциныг хийснээс хойш одоо бид нар дор хаяад нэг 6-аас 7 хоног бол бид нар бас ажиглалт хийх ёстой. Тэрнийхээ дараа хэдүүлээ одоо вакциныг нийлүүлэх шийдвэр гаргая гэсэн юм шийдэлд хүрсэн. Тэрнийхээ ч давуу одоо сая 11 сарын одоо өнгөрсөн
хэдэнд 16-нд байна. 10 тий эхлээд одоо бид нар цухнаа тавьдсан байж байгаа хараагаад эхэлчихсэн одоо сүүлчийн вакцин таригдсанаас хойш түрүүчийн тэр цухамтай айлууд бол 6 7 бараг одоо 8 хонж байгаа. Тэгэхээр цух нь бол 50-тад эхэлсэн байгаа. Дээрээс нь малчтаас ирж байгаа нэг асуудал бол за энэ малын бичиг олохгүй байна гэдэг мэдээлэл байна л да. Яг аль аль сумдуудаас малын бичгийг олохгүй байна. Яагаад олохгүй байна? За мэдээж хэрэг Баяндун сумд бол хамгийн ойлгомжтой байгаа л да. Малын бичгийгээс яаж хэрхэн яаж олгож юм бэ? Энэ талаар. Малын бичний уцаалдварт өвчин бүртгэгдсэн сум баг өрх байлаа. Мас өргийн урдсан зэргийг харах хэмжээг авч хэрэгж бол 20 цэрийн дэглэм үндсэндээ бол нэг анхны өвчл гарснаас хойш үндсэндээ бол 25-аас 35-аас 40 хоног хүрч мөргөлжилж байгаа. За ер нь бол одоо 20 цэрийн дэглэм цуслагдсанаас хойш би тухайн бүс нутагт цуслагдсанаас хойш бүс нутагт малын хөдөлгөөн ялангуяа бүтээгдэхүүний зах зээл дээр борлуулах асуудал нь бол хязгаарлагдаагүй. За энэ бүс нутгаас бол тухайн мал сүргийг малын бүтээгдэхүүнийг гаргах, тээвэрлэх энэ асуудлыг бол одоо хязгаарласан юм л манай эрх зүйн баримтчгууд байхгүй. За ер нь бол бид нар бол энэ 20 цэрийн дэглэм хязгаарлалтын дэглэм хэрэгжүүлж явах нөхцөл мэдээж орж байгаа. Цаашдаа ч бас энэ хэмжээ илүү их чангараад нөхцөл бол илүү их боловсронгуй болоод явагдана. Юу гэж яах вэ гэхээр багийн дарга малын эмч 2 тухайн малын эмчний бичгийг өнөөдрийн байдлаар олгож байгаа. Багийн даргаас малын АД-ыг үндэслээд малын эмч одоо эрүүл ахуйн шаардлага үнэлзий үйлчлэг хийгээд үндсэн дээр олгож байгаа. Миний өнөөдрийн нөхцөлд бол мал эмнэлгийн гарал үүслийн бичгийг бол одоо вакцины тариагүй бүс нутаг юу вакцинжуулалт хамруулаагүй бог малыг ялангуяа хамруулаагүй 10 сум байгаа. За эндээс үлчилгээтэй нэвтрүүлж байгаа. Бод мал тарьж байгаа сумдууд нь одоо 10 сум тэмээ өхөр тарьж байгаа мал сумдууд нь бод малд олохгүй байгаа. За харин одоо бог мал дархлаажуулж хийж байгаа 4-5 сум байгаа. Энэ төлөө одоо бог малын дархлаажуулалт бүрэн дуссаны дараагаар 14 хоног хугацаанд олгох ийм ажлыг ер нь бол вакцинжуулалтанд учирны юу гэхээр тухайн малыг бүрэн хамруулж дархлаажуулалтыг бүрэн хамруулж мэдсэн дээр мал сүргийг өчсөн сэргийлэх арга хэмжээ аймаг орнотын хэмжээнд зохион байгуулж байгаа. За энэ тодорхой хэлэх юм бол аль аль сумаас бод мал, аль аль сумаас бог малыг бас чөлөөтэй нэвтрүүлэхийг зөвшөөрч байна. Хаанаас бас хоригдж байна. Энийг бас илүү дэлгэрэнгүй хэлэхгүй. Тэгээ баяр сайхан даргын хэлсэн дээр бас нэмэт хэлэхэд одоо энэ шүлхий гоцалдвартай өвчнүүд бол ганц манай аймагт биш маш олон аймгийг хамарсан байж байгаа л да. Тэгэхээр 2017 оны 8 дугаар сард улсын онцгой комиссаас албан даалгавар гарсан. Энэ албан даалгавар юу гэхээр ерөөсөө одоо гоц халдварт өвчин гарсан тухайн бүс нутгаас одоо малын шилжилт хөдөлгөөн хийхгүй гэдэг. Тэгэхээр энэ маань юу гэж яах вэ гэхээр ерөөсөө амьд малын шилжилт хөдөлгөөн бид нар хийхгүй гэсэн үг. Гадагшаач гаргахгүй, дотгошооч оруулахгүй гэсэн үг л дээ. Зүгээр орон нутгийн тухайд бол бид нар юу гэж ярьж байгаа вэ гэхээр орон нутгийн тухайд бол бид нар эрүүл бүсээсээ аймгийнхаа төв рүү сум хооронд бол бид нар эрүүл бүсээс эрүүл бүс рүү бид нар бол малын шилжилт хөдөлгөөн хийхийг бол зөвшөөрсөн байж байгаа. Тэр одоо энэ малын вакцинжуулалт явагдаж байгаатай холбоотой бид нар бас одоо хамгийн сүүл гэхэд л манай мэрэгжлийн хяналтын газраас 537 талбан даалгавар бүх сумдад хүрсэн байж байгаа. Тэгээд бид нар эндээ юу заасан бэ гэхээр одоо 2 дугаар вакцинжуулалт эхлээд явагдаж байгаа. Одоо ингээд 2 дугаар вакцинжуулалт дуусснаас хойш одоо 14 хоногийн дотор малын шилжилт хөдөлгөөн болон мах бүтээгдэхүүний шилжилт хөдөлгөөн хийхгүй гэдэг ингээд заасан байж байгаа. Тэгэхээр одоо яг вакцинжуулалт дууслаа 14 хоногийнх нь хугацаанд дууслаа. Яг тэр тухайн тохиолдолд бол эрүүл бүсээс мал мах аль нь ч гэсэн аймгийнхаа төв рүү сумаас сум хоорондоо бол хөдөлж болно. Одоогийн тухайд бол бид нар нөгөө вакцинта гэдэг үгнээсээ ерөөсөө мал махны шилжилт хөдөлгөөнийг бол хориглоод байж байгаа юм л да. Ямар ч тэгэхээр 11 сар бол дуустал ерөөхдөө дуустал тийм ерөөсөө тий хөдөлгөөн бас
яах ёстой, бүр хоригдох ёстой гэж байгаа. Зүгээр малчид нөгөө өөрсдийнхээ дотоод хэрэгцээндээ идэх хойно нэг ганц нэг толгой өвхөр юугаа болвол одоо нөгөө имэлж тамглаад орхидог байхгүй юу? Одоо энэ вакцин тариулахгүй авч үлдээд одоо би энийгээ тэдний хугацаанд идэх юм шүү, борлуулах ингээд тэрийг авч үлдээд харин тэр авч үлдсэн балаа яг тухайн сумынхаа багийн дарга эмчийн байцаагчийн тодорхойлттойгоор одоо баталгааж явуулалтаагаар тэрийг хүнсэнд нийлүүлж болох юм л дээ. Зохицуулалтаагаар болж байгаа юм тийм үү? За маш их баярлалаа та. Үзэгчдээ тодруулгын энэ төрөд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Өнөөдрийн зугаарын зочноор хөдөө аж ахуйн газрын мал эмнэлгийн хэлтсийн дарга Баяр сайхан, за мөн мэрэгжлийн хэлтийн газрын мал эмнэлгийн хяналтын улсын байцаагч Ган Чимгэнээр оролцлоо. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Өнгөрөгч амралтын өдрүүдэд аймгийн аврах шалгаруулах сагсан бөмбөгийн тэмцээн боллоо. Энэхүү тэмцээн энэ жилээс эхлэн Батсуг агсны нэрэмжид болж байна. Дорнод 2003 холбооноос наачлан насанд хүрэгчдийн аймгийн аврах шалгаруулах сагсан бөмбөгийн тэмцээнийг улсын тэргүүний 1-р сургуулийн багш Жамсран дөржин Батсуг агсны нэрэмжид болголоо. Тус холбоо 1-р сургуулийг 2003 болон 2004 онд төгссөн төгсөгчдөөс бүрдсэн бөгөөд тэд Батсуг багшийнхаа гэгэн дурсгал зориулж ийхүү сагсан бөмбөгийн тэмцээнийг хамтран зохион байгуулан ажиллаа. Энэ тэмцээнийг 2003 оны төгсөгчд шавнар болон 2004 оны төгсөгч шавнар мөн тухайн шавнарын үүсгэн байгуулсан компаниуд, аж ахуйн нэгж байгууллагууд ивент тэтгэж явуулж байна. Манай биеийн тамирын спортын газар маань энэ үйл ажиллагааг минь маш сайн дэмжиж Батсуг агшин нэрмжт болгон зохион байгуулахад их тусалцаа үзүүллээ. За одоо энэ тэмцээнд бол 22 багийн нийт 220 гаруй тамирчид, эрэгтэй эмэгтэй баг тамирчид оролцож байна. Аймгийн аврах шалгаруулах тэмцээнийг Батсуг агшин нэрмжт болгож анх удаа зохион байгуул явуулж байна. Тэмцээнд 22 багийн 200 гаруй тамирчид оролцож хурд өгч авхаалсан байгаа сөрөн өрсөлдсөн байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Дараагийн мэдээ танилцуулъя. Дорнод гурил компани ташилбар суманд шинэ ургацын бүтээгдэхүүнээс урьдчилан суглаад худалдаа зохион байгуулсан байна. 2017 оны 11-р сарын 16-нд ташилбар суманд Дорнод гурил компани шинэ ургацын бүтээгдэхүүнээс урьдчилан суглаад худалдаа зохион байгууллаа. Нийт 15 азтан шалгарснаас ташилбар сумын төрийн банкнд эдийн засагч ажилтай цэрэн чимэг супер азтнаар тодорж бүтээгдэхүүний дээж болон электрон бараагаар шагнууллаа. Уг суглаад худалдаанд ташилбар сумын иргэд идэвхтэй оролцсон байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Өвлийн гоёл үсгэлэн худалдаа Центр Point төвийн Б1 давхарт явагдаж байна. Тус үсгэлэн худалдаа 11-р сарын 25-ны хүртэл үргэлжлэх учраас үзэгч та бүхнийг өргөнөөр үржүүлэхийг урьж байна. Өвлийн гоёл үсгэлэн худалдаанд дархан нэхий годонгутал ноос ноолуур мэдлэл, гоо сайхан гоёл чимэглэл, арьсан эдлэл, бүх төрлийн өвлийн хүртэг, оригинал пүүз Европ арьсан гутал, Монгол Бээжин Солонгос хүүхдийн хувцас, янамал амьс, додуур хувцас, ор хүнчлийн даавуу, булган шүүп, алт мөнгө зэсэн эдлэл, нүдний шил бараг шүүн энэтхэг бараа, ороолт малгай, цасны өмд спорт бараа зэрэг 20 гаруй байгууллагын бараа бүтээгдэхүүн 20-50 хүн хямдралтай ирсэн учраас үзэгч та бүхнийг өргөнөөр үржүүлжлүүлэхийг урьж байна. Удлааны онцлог шинжилгүүл импортын болон экспортын бараа бүтээгдэхүүн 20-30% хямдралтай. Үндэсний үйлдвэрийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрийн хүнээр явж байна. Тэгээ манай өсгөл бодлого өнөөдрөөс эхэлж байна. Ерөөдөө маргаашнаас 21-ээс ерөөдөө дархан савих, дархан нэхий, за годон гутал дээр нэрж байгаа шүү. Өнөөдөр орж ирсэн хүмүүс мэдээгүй бол бараа нь маргааш нэмэгдэж ирж байгаа. Манай өсгөл бодлогын онцлог шинжилгээ гэх юм бол 10,000 төгрөгнөөс дэш худалдаа авалт хийсэн хүн болон суглаанд оролцох хэрэгтэй. Та нар өөрсдөө мэдж байгаа зарим үйлчлүүлж байсан хүмүүс тэгээд супер астан 100,000 төгрөгөөр бусад 20 астан байгууллагын гарын бэлэгтээ өсгөл бодлого болж байгаа. Та бүхэн Центр Point удлааны төвдөө 11 сарын 20-25-ны өдрүүдэд ингээд 6 хоног болохын өсгөл бодлоонд та бүхэн ингээд амжиж үйлчлүүлэхийг хүсэж байна. Тэгээд өнөөдөр эрийгөө бараа бүтээгдэхүүн маргааш нэмж ирж байгаа шүү. Тэгээд та бүхэндээ баярлалаа, амжилт хүсье.
За ингээд сайн байцгаана уу. Манай Улаанбаатар хотод үйл ажиллагааг явуулдаг амины хүүхдээ уцгаад Дорнод аймагт одоо 14 5 дахь ирж байгаа. Ер нь бол манайхаг хүмүүс мэддэг болсон байгаа. Урд нэрж авч ирсэн хүмүүс бараа бүтээгдэхүүн маань таалагдаад ирж авж гин. Тэр хүмүүстээ маш их баярлалаа. Онцлог бараа бүтээгдэхүүнүүд маань гэвэл одоо сэрүү орсон учраас ер нь дандаа зузаан хувцснууд ирсэн байгаа хүүхдийн нингэн. Зуны нэмгийн юмнууд маань бүгд 2500 төгрөгөөр зарагдаж байгаа. Подвал, тэгээд эртүү зөмөд цамцнууд маань үлийн бараа бүтээгдэхүүнүүд маань 5000 төгрөгөөр зарагдаж байгаа. Хүүхдээ ослууд маань 100000-аар. Тэгээд хүмүүстэй хэлэхэд манай бараа бүтээгдэхүүнийг манай үзэсгэлэнгээр ирж сонирхоорой. Бараа бүтээгдэхүүнээс минь худалдаа авалт хийгээрэй. Худалдаа авалт хийсэн хүмүүст суулаа гэж байгаа. Тэгээд манай суглаанд манай хоол бол хүүхдээ ослуудаасаа бэлгэн төхөр болсон байгаа. Тэгээ манайхаар ирж үйлчлүүлээрэй л гэж л та. Танаа эмэгт 2 дахь удаага ирж оролцож байна. Намар нөгөө хэрлэн өмнө ирэхэд бас ирж исэн. Тэгээ 5-6 төлөв бүтээгдэхүүнтэй ирж байна. Утсан болон шилтэй. Тэгээд янз бүрийн ургамлууд байна. Цайны хужир. Тэгээд цаа бугуун иврээр хийсэн хутга, үхрийн иврээр хийсэн өрөнгнүүд. 5 6 7 төрлийн бүтээгдэхүүнтэй ирсэн байна. Тэгээд орночуудыг ирж үйлчлүүлээрэй гэж хэлмээр хөвсгөлийн бүтээгдэхүүний дээр үргэлжлүүлээд утсан болон шилтэй загас. Тэгээ хөвсгөлийн энэ нөгөө брэнд хөвсгөлийн 2 брэнд чинь одоо энэ сармаа дэлт гэдэг энэ чихэр тэгээд энэ шилтэй загас шүү дээ. 2 брэнд хөвсгөлийн брэнд бүтээгдэхүүнүүд ирсэн шүүд орончуудаа ирж үйлчлүүлээрэй гэж хэлмээр байна. Тэгээ чааш танаад бас ирж гинэ. Танаад байхгүй юмнуудыг хөвсгөлөөс авчирж гинэ гэж хэлээ. Өвлийн гоёл үсрэлийн худалдаад авахар суглаатайг дуулгая. Суглааны тохирол 11-р сарын 25-нд болох бөгөөд супер азтан 100,000 төгрөгөөр бусад 20 азтан байгууллага бүрийн гарын бэлгээр шагнуулах юм а. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 99 14 33 86 88 45 Тэг4 41 дугаарын утсаар зарлаарай. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаат зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгчээр Үлзийбат барьцаат зээлийн газар ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Эрхэм үзэгчдээ одоо та бүхэн сумдын мэдээнд анхаарлаа хандуулна. Дорнод аймгийн Матад сумын хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж тус сумын хөгжлийн асуудалд төрийн болон төрийн бас байгууллага иргэд олон нийтийн байгууллагын анхаарлыг төвлөрүүлэн хамтын ажиллагааг өргөжүүлж өрөөгөөжийг дээшлүүлэх зорилгоор хамтын ажиллагаа хөгжлийн гараа сэдвт Матад түншлэл 2017 форумыг 11-р сарын 23-ны өдөр Улаанбаатар хотод зохион байгуулах гэж байна. Энэхүү үйл ажиллагаанд тухайлсан нэг сумын хөгжлийн асуудлыг улсын хэмжээнд тавьж хэлэлцүүлж байгаа анхны форум бөгөөд төр засгийн байгууллага холбогдогч талуудад хандсан зөвлөмж хамтын ажиллагааны чиглэлүүдийг гарган хэрэгжилтийг зохион байгуулахаар төлөвлөжээ. Форумд улсын их хурлын гишүүд, засгийн газрын төлөөлөл, яам агентлаг, аймаг орон нутгийн удирдлага, Монгол улсад сууж байгаа дипломат төлөөлөгчийн газар, олон улсын байгууллагын тэргүүнүүд, боловсрол, соёл шинжилгээ ухаан судалгааны байгууллагын төлөөлөгч, судлаачид, төр олон нийтийн байгууллагын зүтгэлтнүүд, хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллага, бизнесийн салбарын төлөөлөгчид оролцох юм байна. Форумын оролцогчид орон нутгийн түүний дотор Матад сумын хөгжлийн асуудлаар санал бодлоон чөлөөтэй илэрхийлж, орон нутгийн хөгжилд оролцоогоо тодорхойлон үйл ажиллагааны хэдийн төлөвлөгөөнд тусгах замаар хамтын ажиллагаагаа хөгжүүлэх боломжтой байна. Форумд оролцогчдын бүтээлч хандлага, санал, зөвлөгөө, хамтын ажиллагааны үр дүнд Матад сумын хөгжлийн шинэ үе шатыг эхлүүлэхэд энэхүү форум бүхэлдээ чиглэгдэх юм а. Болгон сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн засаг даргад соёлын төвийг Жамьяан хуурчийн нэрэмжит болгох тухай хүсэлтийг хөргөөлж, орон нутаг хөгжлийн сангийн хөрөнгөөр Болгон суманд алдарт хуурчийн хөшөөг босгосон юм а. 2017 оны 10 дугаар сарын 20-ны өдөр хуралдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид хуралдаанаар Болгон сумын соёлын төвийг хуурч Жамьяангийн нэрэмжит болгох тухай асуудлыг хэлэлцэн баталсан. Төрийн шагналд ардын жүжигчин Зууны манлай морин хуурч, Монголын морин хуурын орчин цагийн сургалтыг үндэслэгч, хөгжмийн урлагийн нэрд төлөөлөгч, сурган хүмүүжүүлэгч профессор төрийн хуурч Гомбодржийн Жамьяан 1919 онд Дорнод аймгийн Болгон сумд төржээ.
Ардын жүжигчин төрийн сойрхолд зууны манлаа морин хуурч доктор профессор Жамингийн нэрэмжит зүүн бүсийн морин хуур сонирхогчдын баг наадмын бэлтгэл ажил эхлээд байна. Мөн Дорнод аймгийн Булган сумын соёлын төв Монгол улсын ардын жүжигчин төрийн хошоо шигнэлт зууны манлаа морин хуурч Жамингийн нэрэмжит болсонтой холбогдуулан нээлтийн үйл ажиллагааг 2017 оны 11-р сарын 26-ны өдөр хийхээр болсон байна. Дорнод аймгийн засаг даргын захирамжийн дагуу цэцэрлэг хөгжлийн орчин зорилт жилийн хүрээнд мөн жил бүр уламжлал болгон зохион явуулдаг уран жиргээ 2017 шүлгийн уралдаанд 6 бүлгийн 76 хүүхэд авиас бүлэг ур чадвараа дайчлан амжилттай оролцлоо. Уралдаанд баг бүлгээс 1-р байранд анхмаа, 2-р байранд болор эрдэнэ, 3-р байранд маралчин, дунд бүлгээс 1-р байранд оргилмаа, 2-р байранд мөнх эрдэнэ, 3-р байранд одмаа, ахлах 1-2 бүлгээс 1-р байранд мөнх гэрэл, 2-р байранд марл эрдэнэ, 3-р байранд хөслөн, тусгай байранд хонгор, за бэлтгэл 1-2 бүлгийн хүүхдүүдээс 1-р байранд хулан, 2-р байранд од, 3-р байранд сондор, тусгай байранд цолон баяр нар тус шалгарсан байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Одоо мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд Дорнод аймгийн өнөөдрийн ханшийн мэдээг үзүүлье. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Хамтайсан эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Үлзий Бат барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд өргөх Үлзий Бат барьцаат зээлийн газар.